За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Юусе түүлч нөхдөдтэйгээ уулзах сайхан байна. Ардчилсан нам баруун төвийн үйлчлэл баримтлалтай намын хувьд хоёр дэж үйлчлэл мөрийн хөтөлбөртөө хэвлийн эрх чөлөө, үгэл эрх чөлөөг одоо хамгаалах эрх зүйн байдлыг сайжруулах тухай тусгасны хувьд ардчилсан намын бүлгийн 42 гишүүн заамаа мянган мянган дэмжигчд бол энэ одоо өнөөдөр ярьж байгаа сэдвийг л дэмжнэ. Дэмжих ёстой гэж. Тэгэхээр өөрийнхөө байр суурийг илэрхийлэх сэтгүүлч бэрхшээлтэй хүний хувьд энэ баг хэвлэл мэдээллийн байгууллагын тодорхой хэмжээнд ажиллаж ирсэн. Та бүхний жаргал зовлонгоос хадралхай хувьд бол энэ хуулийн ажлын эсвэл ороод ажиллаж байгаа. Золодо самбай гүшүүн ахлаад ингээй явж байгаа. За, ерөнхийдөө бол үг хэлэх хэрэг чөлөө нэг талтай, нөгөө талтай одоо нэр төртэй байдал юм да. Энэ хоёрын тэнцвэртэй байдал алдагдахаар л асуудал үүсэтэй гэж хараад байна л та. А тэгэд энийг асуудлын үүсэхэд зохицуулахдаа эрүүгүй хөл байвч зохицуулахаар нөгөө арчлын үндсэн суурь зарчим, өвлөх хэрэг чөлөө, хэвлэл нийтлэх хэрэг чөлөө, хэвлэл мэдээллийн хараат байдал, дөрөвдөх засаглал. За тэгээд арчлын тулгуурч болох ус хэвлэл мэдээлэл маань уртж өгөө болох ийм мөхлийн ирмэгдэр ирсэн байх гэж харагдчих. Тэгээд арчлын намын бүлгээс өнөөдрийн энэ хэлцүүлгийг хийгээд тодорхой кейстэй сэтгүүлчд маань өшөө бид нар энэ хуулийн аль заалтыг яаж өөрчлөл зүгээр байна. Арчлын бүлгийн гишүүдтэй хамтарч ажиллана гэж найдаж байгаа. За тийм ч учраас бид нар суулсан баха. А ер нь бол өөрийнхөө байр суурийг тодорхой хэлэхэд 2015 онд манай Тэмүүжин сайд баха тэр түрүүний Баярмаа гишүүний төрддөг энэ эрүүгийн хуулиас ч автсан шүү дээ. Иргэний хөлөөр шийднэгээд автсан байсан. Сүүлд сэргэж орж ирээд за энэ нь юу болж ийн гэхээр сэтгүүлчд үүсдэг хөдлөө төвлөлт нийлснээх хөдлөө эргүү хөлөөр орохоор сэтгүүлчээр ажиллаж байгаа шаронд орчиход байхгүй. Өөрөөр хэлбэл жолооч юм бол улаан гэрэл зөрчлөө. Эсвэл зогсдгоо газар тавилаа ачаад явдаг ш торгодог ш. Гэтэл авиач шаронд хийчихдэг. Тэгээ энэ юрөөсөө байж болохгүй зүйл байна гэт. Одоо надад энэ Global International байгууллагын бүрэвсүрэн судлаачийн судалсан материалууд байж байна л та. Энэ дээр бол маш тодорхой нүд харагдчих. Одоо байгаа манай хэвлийн эрх чөлөөний тухай хууль бол тэр нэгдсэн байгууллагын төвөө тунхлын 19. За, иргэний болон одоо улс төрийн эрхийн тухай олон улсын пактын 19 үндсэндээ ингээ баригдсан болгоод. Тэр энэ рүү эхний ээлжинд орох хэрэг байна уу? Эхний ээлжинд идэвхтэй эхний алхам бол тэр 13-14 авчвал яах юм бэ гэдэг. Ингээ өргөсөн авчвал чааш явах юм шүү гэдэг. За, хоёр дахь хувилбар нь хууль зүйн сайд мэдээлэл өгсөн, хууль зүйн юмнаас мэдээлэл өгч юм. Засгийн газраас эвлэлийн эрх чөлөөний тухай хуулийг өргөн барих юм байна. За, энэ дотор сэтгүүлчд оролцож байгаа гэж найдаж байна. Хурлын ажлын хэсэгт орсон гишүүд зөвхөн ажлын хэсэгт нь суух хэлбэрээр оролцож байгаа. За, энэ дээр ямар хэлбэрээр орж ирэх нь энийг хараад бид нэр их хурлаар бол ажилланаа. За, хэрвээ ингэж ажиллах гэж байгаа бол түрүүний хэлсэн тэр нөөбийн түгээмэл тунхлал олон улсын пакт 2-оо яс бариад 2-3 зарчмаа барьмаар хэвлэлийн хараат ус байдал сэтгүүлчдийн эрүүгээр шийтгэхгүй байх үг хэлснийхэн төлөө, хэвлэлийн хэлснийхэн төлөө. За, тэр редакцийн одоо асуудал гарах юм бол редакци өөрөө зохицуулт гэж юм биш шүү дээ. Хэвлэлийн консул гэдэг. Тэгээ нэр хүндийн асуудлаар салбартаа жигшгдэх юм бол цаашаа түрүүний эрхэн баяр зөвлөлд хэлчихлээ. Салбартаа жигшгэх үүд цааш ажиллаж чадахгүй шүү дээ. Шийдэл нь ерөөсөө л энэ л дээ. Тэр энийг эрвэрүүч хэрдэг бол ерөөсөө болохгүй байна гэдэг дээр бол хатуу байс өртөө байгаа. 1 минут авчидгаа. За, тэгээд дараагийн нэг юм зөвхөн сэтгүүлчдийн эрх хөндөгдөд ингэдэг байгаа биш юм байлээ л дээ. Сэтгүүлч тэрэ дамжаад чөлөө сэтгүүл зүй энэ хэвлэл нийтлэх эрх чөлөө байхгүй бол гарагчлалын баг нь ер нь гарахч байгаа юм. Нэг талын урсгал буюу пропаганда төрүн уугуун байрсан баг тийм яамдд бол хэвлийн газар та болсон байна. Хэвлийн төлөөлөгч байж болно, хэвлийн газар байж болохгүй. Тэгэхээр нэг талын урсгал биднийг дуугаах нь шүү дээ. Тэгэхээр ямар нийгэмд бид нар одоо зочилж байна гэдэг эргэж харах цаг нь болцсон байна. За, бас энэ судлаачийн материал дотор нэг чухал юм байгаа даа. Энэ civic space гэдэг нь иргэний орон зай гэдэг ойлголт байж байна. Зөвхөн сэтгүүлчд орон зайгаа хязгаарлуулаагүй, үг хэлэх эрх чөлөө хязгаарлуулаагүй. Хүн өөрийнхөө амьдрах орчныг сонгох, хүн өөртөө таарсан ажил мэргэжлийн эрхлэх, хүн өөртөө таарсан хууль эрх зүй асуудал тавихад одоо энэ хуулиар шийдэгдчихэж шүү дээ. Зүгээр иргэн. Тэгэхээр иргэний орон зайг бол хавчиж байгаа.
зөвхөн сэтгүүлч зөвхөн иргэд үгэлж чадхаа байсан. Хороо хорныхоо даргатай ч юм ярьж чадхаа байсан. Ийм байдалд очисон. А тэгэхээр сэтгүүлч зүүн одоо сэргэн мандалт гэх юм уу энэ хуулийн асуудлын шийдэд сэтгүүлч зүүн мөн чанарыг дахин босгохын төлөө мөн иргэний орон зайг тэлхийн төлөө та бүхэнд хамтарч ажиллахад бэлэн байна. За баярлалаа.